За сайн байцгаана уу. Техник шинжилгээ 11 дугаар сар 15-ны техник шинжилгээ 5 хүн төрөж байна. За дэлгэцээр евро доллар 1 цаг өдрөөр зурагдсан графикийг 5 хүн харж байна. За одоогийн 1 цаг дээр тарайн. За 1 цаг дээр одоогийн ханш 1:36.09 байна. За бидний харж байгаагаар бол энэ 1:35-60 орчимд бол нэлээд Fibonacci 23.6% саппорт харагдаж байгаа. Энэ дээр 1:36.00 гэсэн саппорт харагдаж байна. Ерөнхийдөө энд даваа гарагт дэше өсөрч 38.00-ийг мөргөөд энэс хойш бараг 200-аад пипунж орж ирээд энд ийм тогтсон байдалтай харагдаж байна. За тэгэхээр 35.00-оос 35.50-60-ийн хооронд бол нэлээд хүчтэй саппорт цэг байна гэж нэг цагаар харж болохоор байна. Одоо эндээс дэше өсвөл хамгийн түрүүн 36.59 цаг руу өрнө. Энэ цэг дээр хөрж болно. За эндээс доош унсан тохиолдолд за доош унах смог дээр улаанаар тэмдэглэжээ. За эндээс энэ ханшнаас доош унах тохиолдолд за 35.60 тэрнээс доош 35.00 эндээс дэш өснөс 36.50-аас 37.00 хүртэл өсөв. За энэ хүртэл өсөх иймэрхүү боломж харагдаж байна. За унж байгаа тохиол энэ хүртэл унж болно. Эхний ээлжинд цаг бол энэ байна. За иймэрхүү дөрвөн цаг бол ойрын хугацаанд харагдаж байна. За паундын хувьд 1.58-50-аас 1.58-70 хооронд байгаа энэ саарл бүс дээрээс нэлээд ойсон байдалтай байна. За өдрөөр харж байгаа. Өдрөөр харагдаж байгаа. Нэг цагаар харагдаж байгаа зурган дээр үл энд 2 дахь ерөөлөө хийчихэд байж байна. За эндээс эргээд дэшег нь 50 болох 1.60.00 хүртэл явах боломжтой. Эргэж унсан тохиолдолд 1.58-50-ыг эзлэх боломжтой. За долларын хувьд бол өглөө нэг 40-50 пипер цуурхал интервенцийн цуурхал гараад нэг жоохон савсан. За евро чифийн хувьд бол 1.25.00 хүртэл 1.25.00-ийг ташаал болгоно гэж Швейцарын төв банкнаас зарлаад байгаа. Тийш бол айжим өссөн байдалтай явж байна. За алтны хувьд 1769 өдрөөр харсан графикаар за нэг цагаар харсан графикаар бол сүүлийн хэдэн цаг нэг бас яг энэ цагийг дийлэхгүй нөх байдалтай байна. За ингээ өнөөдрийн шинжилгээг өрнөтрүүлж байна.